Монгол төв минь хотлол нараа өргөн дэлгэр сайхан шинэлж байна уу. Монгол одчин энтертейнментийн уран бүтээлчид төрийн дахилгад бурхан алдун хайрхан гурван голын их бэлчрээр нутагладаг өөдөөн заяат өмнө дэлгэр нутгаас 17 дугаар жарны Элдв Эрдэнэ хэмээх модон могой жилийн сар шинийн баярт зориулсан өмнө дэлгэр сумын төвийн багийн аврагч нарт адуучин дэмжээнийг бүрэн ихээр нь бэлтгэн хүргэж байна. Хэнтий аймгийн өмнө дэлгэр сум нь хуучнаар Цэцэнхан аймгийн Мэргэн гүний хошуу нутаг 1923 онд Өндөр цагаан уулын хошуу нэртэйгээр байгуулагдсан. 1925 оноос Цэцэнхан аймгийн засаг захиргааны зохион байгуулалт хийхэд Дэлгэрхаан сум болгон өөрчлөгдсөн. Хөвчийн Жонов ангийн хошуу 13 сум болгон шинээр зохион байгуулахад Дэлгэрхаан нэртэй хоёр сум болсон байна. Нутгийн хойд талын хэсэг нь бүхэлдээ Хэнтий нурууны улс юм. Хэнтий хааны нурууны ноён оргил нь далайн түвшнээс дээш 2452 метрт байдаг. Хэнтий хааны араар далайн түвшнээс дээш 2298 метрт Дуут Ян уул, 2278 метрийн өндөрт Их сүрлэг, 1818 метрийн өндөрт Цонжийн чулуу, 1754 метрт Бөхөг цагаан, 2098 метрт Бэрэгчин ян уул, 2362 метрт Төрийн тахилгад Бурхан алдун хайрхан, 2007 метрийн өндөрт Цуут хайрхан, 1958 метрийн өндөрт Их Тавааны улсууд байдаг. Сумын хойд талын хэсгээр Оросын холбооны улс зүүн хойд зүүн талаараа Бачирээд Бэндэр сум, зүүн урдуураа Мөрөн сум, баруун талаараа Жаргалтаан Цэнхэр мандал, баруун хойд талаараа Төв аймгийн Мөнгөн морьт Сэлэнгэ аймагтай хиллэдэг. Өмнө дэлгэр сум засаг захиргааны нэгж долоон багтай, төвийн баг нь 1968 онд үйлдвэр барь гээд нэртэйгээр үүсэн байгуулагдаж 1973 оноос төвийн баг нэртэй болсон. Төвийн багаас алдартан гавьдууд олон төрснөөс аймгийн алдар туяач Заяатын Дандаа хүү, аймгийн алдар туяач Дандаа хүүгийн мөнгө чулуун, сумын алдарт туяачдаас нь дурдвал Чоймболын Даваа сүрэн, Цэнд жавын Нэргүй, Ган сүүхийн Баатар хүү, Бямбаатарын Энкбат, Даваа сүрэнгийн Баатар зогт, Дандаа хүүгийн Өлзий сайханаар төрөн гарсан. Төвийн баг нь 18 мянгат малчин, сумын аварга малчин 16, аймгийн аварга малчин 6 төрснөөс Дансрангүн Даваа сүрэн, Бямбаатарын Энкбат, Ган сүүхийн Баяр хүү, Оюунбаатар, Энкболд нар аймгийн аварга малчин болсон билээ. За, төвийн багийн аварга чадвар адуучин тэмцээн хоёр дахь удаагаа цагаан чулууд Бухаагийн Баяр хотын хаваржаан дээр өргөн дэлгэр амжилттай зохион байгуулж ивээн тэтгэж ажилласан Бухаагийн Баяр Баатар адуун зүрэг оруулж дэмжлэг үзүүлсэн Цэнд жавын Оюунбаатар, Бямбаатарын Энкбат, Бухаагийн Баяр Баатар, багийн дарга Баяр сайхны хонгор зул нартаа баярласан туснаа илэрхийлэхийн зүйтэй. Өргөн дэлгэр Монгол түмэнд минь өнтэй сайхан өвөл болж өрн хавартайгаа инг золгосны баяраа тэмдэглэж байгаа өөдөө заяат өмнө дэлгэр сумын төвийн багийн аврагч нарт адуучин тэмцээнийг бүрэн ихээр нь бэлтгэн хүргэж байна. За, өнөөдөр өмнө дэлгэр сумын төвийн багийн аврагч нарт адуучин тэмцээн маань зохион байгуулагдаж байна. Өмнө дэлгэр сум маань 7 багтай, 7 багууд багийн аваргаа хийгээд шалгарсан гурван сумын аваргад оролцдог. 21 адуучин залуу сумынхаа аварга шалгаралт адуучны тэмцээнд оролцож аваргаа тодорхойлдог. Өнөөдрийн тэмцээн оролтоо нэг дэмжин ажиллаж, ивээн тэтгэж ажиллаж байгаа хүнтэй та бүхнийг уулзуулах гэж байна. За, сайхан өвөлжиж байна уу? Сайхан өвөлжиж байна, сайн явцгааж байна уу? Сайн явж байна. Сайхан өвөл юм аа энэ өвөл тийм ээ. Ихтэй сайхан өвөл. Аа. За, 2 сар гарцсан байхад ингээд адуучид маань адуучин тэмцээн хийгээд адуу сайхан намраараа тарган сайхан байж тээ. А энэ жил ер нь мал их сайхан орж байгаа шүү дээ. Ер нь цаг сайхан их сайхан өвөл боллоо. Ер нь ойрд үзэгдээгүй өвөл боллоо. Тэгээ одоо ингээд нэг төвийн багийн маань одоо 6 дугаар маань одоо адуучин тэмцээн болох гээд одоо сайхан залуучууд цуглдсан. Сайхан одоо эхлэх гээд бэлтгэл хангагдаад байж байна да. За, таны хувьд адуугаа оруулж мөн бас ивээн тэтгэж ажиллаж байгаа юм тийм ээ. Аа тий, адуу малаа оруулаад одоо яг адуу мал одоо уур мод ингээд хөөцөлж ярих ч одоо тэгээд адуу ханиад бага адуу цаниад нус гээд ер нь адуу мал дээр нь хөөцөлж явах их зүгээр гэдэг. Тэгээ ер нь адуу малаа. Оруулаад одоо адууч цуглуулчлаа, одоо тэгээд тэмцээн эхлэх гэж байж байна. Төвийн баг чинь өмнө хэзээ зохиогдож нэг зохиогдсон байсан юм өмнө. Аа тийм, өмнө нэг зохиогдож байсан. Одоогоос чинь 2 жилийн өмнө нэг төвийн баг чинь юуны сумын аварга хийж байсан. Аа тэгэхэд би бас юунд тэтгэхэд тухайн үед нь бас түрүүс үүний адуугаар байлаад бас юунд тэтгэж байсан. Тэгээ адуу малаа оруулаад. Тэгээ одоо энэ хоёр дахь нь зохиогдож байгаа. Энэ болохоор багийнх гэдгээр явж байгаа. Тий. За тэгээд тэмцээн уралдаан зохион байгуулах хамгийн чухал нь адуугаа оруулж байгаа хүмүүс, ивээн тэтгэж байгаа хүмүүс бас чухал байдаг юм аа. Тэгээд өнөөдөр морьтны соёлыг бас дэмжин ажиллаж байгаа танд болон танай гэр бүлд бас баярласан гарснаа илэрхийлье. Та нарын минь ажил үйлс энэ Монгол морь шигээ дардан байх болтугай. За баярлалаа. Та нарын маань ажил төрөлж гисэн сайхан бүтэмжтэй сайн байх болтугай. Аа баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр тэмцээн уралдаан сайхан болгож байна. Олон сайхан залуучууд ирж багийн аварга хоёр дахь удаагаа зохион байгуулж байна. Баярхаа хувьд одоо өөрөө сайхан оролцохоор ирсэн байна. Өнөөдрийн тэмцээний талаар олон сайхан залуучууд эд хав үзэж байна да тий. Аа тийм байна. Сайн байна уу? Сайн байна. За сайхан болж байна уу? Өнөөдөр ингээд багийн төвийн багийн сайхан шургуу болж олон сайхан залуучууд ирж байна. Одоо энэ сайхан та бүгдийг ирсэнд бид нар бас их баярлаж байна тий. Тэгэхээр одоо энийг сайхан далимдуулаад та нарт бас ажлын амжилт хүсье. За өргөнөөр сайхан оролцож байгаа залуучууддаа бас амжилт хүсье та. Тий. А таны хувьд өмнөх амжилтаасаа дурдвал ер нь ингээд адуунд ингээд дахин явж байхад хамгийн сайхан зүйл нь юу байдаг вэ? Үгүй ер нь нэг энгэр задгайхан хазгайхан сууч зогж явах шиг сайхан жаргал гэж байхгүй шүү тийм ээ. Тэгээ би чи 93 онд нэг бас шургуун түрүүлж байсан. Тэгээ 93 оны нэг энэ тэр үе чи одоо шургуу ховор байлаа шүү дээ. Бас нэг 100 гаруй хүн шургуун түрүүлж байлаа. Тэгээд баг баг энэ түрүүний аваргад бас үзүүрлсэн. За хөдлөн дэвжих ерөөлтэй Өмнөдэлгэр сум. За Өмнөдэлгэр сумын төвийн багийн аврагч нар адуучин тэмцээн маань эхлэхэд бэлэн болсон байна. За эхний адуучин Батболдын Бат-Эрдэнэ гарч ирсэн Бормортой. За ер нь сум болгоны төвийн баг дээр нь адуучид цөөхөн байдаг. Гэхдээ Өмнөдэлгэр сумаас 16 адуучин залуу оролцож аваргаан тодруулах байна. За хоёр дахь удаагаа багийн аварга шалралт адуучин тэмцээнээ зохион байгуулж байна. За Батболдын Бат-Эрдэнэ хонгор морьтой гарч ирсэн ташууран дээр нилээн дутсан шүү. За уурган дээр нэг хүрээд авч чадсангүй. За морьтой шургуун дээр нь олон морь гарч ирсэн. За өнөөдөр гурван хүн адуун зүрэг оруулж дэмжлэг үзүүлж өнөөдрийн багийн аварга шалралт адуучин тэмцээнээ зохион байгуулж байна. За хойноос гурван адуу гарч ирсэн. За хээр азарган шургуулах бололтой шүү. За уурласан арай лавхан уурлаад уургаа алдаад өөрөө ч ер нь унчиж байна. Ямар морьтой хар дээлтэй гарч иж байгаа адуучин бол саран цэцгийн ариун болд гарч ирж байна. За Өмнөдэлгэр сум маань багийн аварга шалралт адуучин тэмцээнээ зохион байгуулдаг. За багаасаа шалгарсан эхний гурав нь сумын аварга шалралт адуучин тэмцээнд оролцдог. За тэгэхээр баг болгон маань идэвхтэй багийн аваргаа зохион байгуулдаг. За саран цэцгийн ариун болд хонгор морьтой гарч ирсэн зөв талдаа тонгоосон ташуураа шүүрсэн, ташуураа шүүрээд нөгөө гор руу сэлгээд уургаа шүүрсэн. За морьтой шургуун дээр гурван морь гарч ирсэн. Бор морь 2 3 гишгүүлээд уургалсан, арайхан толгой олсонгүй шүү. За дараагийн адуучин цагаан морьтой гарч ирж байгаа адуучин бол Энхбатын Отгонбаяр гарч ирсэн. За ер нь голцуул морь үйдэг залуучууд уяа морьдоо өнгөрөөгөөд өнөөдөр идэвхтэй оролцож харагдсан. За ташуур уурган дээр хээр морьтой гарч ирсэн. Ташуураа гоёхон шүүрсэн. За ташуураа шүүрэхдээ морь ханараад уургаа алдаж байна. За морьтой шургуун дээр нь халзан морь гарч ирсэн. Нилээ явж уургалсан алдаж байна. За мөнгө саруулын дорж тавг гарч ирсэн. Сумын алдар яач сайхан халзан морьтой гарч ирлээ. За багийнхаа аварга шалралт адуучин тэмцээнд түрүүлж багийн аваргын адуучин болж ирсэн залуу. За өнөөдөр хүүтэйгээ хамт багийнхаа аварга шалралт адуучин тэмцээнд оролцож байгаа. За ташуураа шүүрнэ. Морио явуулсан. За ташуураа шүүрсэн, ташуураа шүүрээд морио гуйдаж хөдөлгөөд ташууртайгаараа уургаа шүүрээд авсан шүү. За үнэхээр эрэмгийн ханган шүүрээд авлаа. За морьтой шурган ганцхан морио гарч ирсэн. Хонгор морийг шургуулсан. Халзан морио суулган за лавхан хийжээ. Тэр чигтээ гараа авчиж байна. За удаа шуруул гарч байна. Уг нь гоё уургалсан. Арай жоохон зүтгэдгээр нь хийгээд тэр чигтээ гараа авчсан. 1-1 3 оноотой болсон. За, явган шургуун дээр Алаг мөрийг шургуулсан боловч дугтаж алдаад явган шургуун дээр алдаж байна. За, Дорждавгийн Ангараг гарч ирсэн. Хонгор морьтой. За, сумын алдарт байж мөнх соруулын Дорждавгийн Ангараг гарч ирлээ. За, аав нь одоо багийн аварга шударга залуучин тэмцээн түрүүлсэн. За, хүү нь ч түрүүлж мэднэ. За, хонгор морьтой тэшүүр уурга шүүрэн ташуура шүүрсэн ташуура шүүрээд уурга нөгөө талдаа сэлгэсэн боловч бууран дээр тонгойсонгүй. За, морьтой шурган дээр гурван адуу гарч ирсэн, нэг сарбатай алдсан шүү. За, явган шурган дээр алаг адуу гарч ирсэн, шургуулнаа. Үгэн зөв талаасаа зөв сайхан аясан алдаж байна. За, хувь тасарсан юм болоо да. За, Батчууланы буян дотох гарч ирсэн, хээр морьтой гарч ирлээ. Сайхан уургатай, сайхан уургын морьтой залуу байна. За, морио сайхан цоролгоол. Тэмцээндээ оролцох нь. За, өнөөдөр шалгарсан эхний гурав нь сумын аварга шалрал залуучин тэмцээндээ оролцох эрхээ авна. За, сумаас аймгийн аварга шалрал залуучин тэмцээнд оролцох эрхээ авнаа. За, буян дотох хээр морьтой гарч ирсэн ташуур өрөн дээрээ. За, ташуур алдаж байгаа юм байна шүү. Мориныхаа явдлыг засаад уургаа шүрээд авсан. 1-1 3 оноотой боллоо. За, морьтой шурган дээр халзан морь гарч ирсэн. Халзан морь дээр арай жоохон дутлаа шүү. За, явган шурган дээр 3 морь гарч ирсэн. Цавь дээр морийг шургуулад аваад үлдсэн. За, 3 3 9 оноо. 12 оноотой болсон. За, удаа шургалт харъя. За, 3 адуу сайхан гарч ирсэн. Дунд цавь дээр морь гарч ирсэн. Цавь дээр морийг шургуулж авч үлдээд 9 оноотой болж байна. За, дараагийн адуучин Эрдэнэ хүүгийн мөнхөд гарч ирсэн хонгор морьтой. За, өмнө дэлгэр сумын адуучин залууч нь бүгдээрээ сайхан уургаа зоолгодог. Ер нь одоо сайхан уурга барьдаг залуучууд байдаг шүү. Уургын морьтууд нь сайхан. За, дээхэн үеэсээ ярих юм бол одоо хөвчийн жонон уургч даа гэж ер нь ярина шүү. За, уургаа шүрэхтэй голоос нь шүүрсэн. За, явган шурган дээр нь хүрэн морь гарч ирсэн алдаад тэмцээн өндөрлөж байна. За, хонгор алдсан морьтой гарч ирж байгаа адуучин бол Оюун сайхны Баттулга гарч ирсэн. За, халзан морь бол бас л сайн уургын морь байсан. За, уургын морь сайн бэлддэг Баттулга маань гарч ирлээ дээ. За, ташуур уурга шүүрэн. За, мориныхоо зөв талд тонгойсон ташуур алдсан уургаа бас алдаж байгаа юм байна. За, морьтой шурган дээр нь олон морь гарч ирсэн, уургын морь явуулсан арай жоохон дутсан шүү. За, хоёр төрөлдөө оноо авч чадахгүй сайргаад тэмцээн өндөрлөж авах шиг байна. За, дараагийн адуучин сумын алдарт байж аймгийн аварга малчин багийн аварга шударга залуучин тэмцээндээ хоёрдугаар байр шалгарч ирсэн Ганцүхийн Баярхүү гарч ирсэн. За, Монголын адуучдын холбоо зуны дэлгэр цагт өсвөрийн улсын аварга шударга адуучин тэмцээнийг Булган аймагт Булган аймгийн адуучдын холбоотой хамтран зохион байгуулахар болсон. За, Монгол эх орны өнцөг булан бүрээс за өсвөрийн адуучид маань улсын аварга шударга адуучин тэмцээндээ оролцсноо. За, ташуураа шүүрээд мориныхоо явдлыг шангалаад уургаа шүүрээд авсан. За, дээш өндийнө унаж болохгүй унах юм бол одоо нойлч штэ. За, уургаа тавиад бүүрэгнээсээ татаад босоод ирж байна. За, унасан бол шууд нойлчхоор байлаа. За, морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирсэн. Уургалсан алдаж байна. За, дараагийн хоёр адуучин гарч ирж байна. За, сумын алдарт байж аймгийн сайн малчин Баярбаатарын Энхбат, Энхбатын Отгонбилэг нар гарч ирж байна. За, анхны болдог багийн аварга шударга адуучин тэмцээнд адуун сүрэг оруулж бас ивент хийж ажиллаж ирсэн. За, өнөөдрийн тэмцээн уралдаанд бас л адуун сүрэг оруулж дэмжин ажиллаж байна. За, харин тэмцээн уралдаан зохион байгуулахад адуун сүрэг оруулж байгаа хүмүүс бас эрхэм чухлаа. Уургаа шүүрнэ. Хоёр талдаа сэлэхэн уурган дээр бас дутаад уурга шүүрэн дээр оноо авч чадсангүй. За, морьтой шурган ганц морь гарч ирсэн. Арай жоохон дутуу хаяж байна. Явган шурган дээр цоохор морь гарч ирсэн. Өөрийнхөө цоохор морийг шургуулсан боловч уурганы залгаас нь явчихж байгаа маа. За, өнөөдрийн тэмцээн уралдааныг ивент тэтгэж ажиллаж байгаа сумын сайн малчин Бухагийн Баярбаатар гарч ирсэн хээр морьтой. За, өнөөдрийн тэмцээн уралдааныг за өөрийнхөө адуун сүргийн бэлчээр за өөрийнхөө хашаан дээрээ багийнхаа аварга шударга адуучин тэмцээнийг зохион байгуулж байна. За, өнөөдрийн тэмцээн уралдаанд орсон адуучин залуучууд за эндээс бас урам авч цаашдаа багийн аваргаа тогтмол зохион байгуулна. За, багаасаа шалгарч за улсын аварга, аймгийн аварга, сумын аварга болох бүрэн боломжтой. Тэр сайхан зүйлийн эхлэлийг нээж байгаа багийн дарга Баярсайханы хонгор зул Бухагийн Баярбаатар нартаа баярлан заснаа илэрхийлье. За, өнөөдрийн тэмцээн уралдаанд адуун сүрэг оруулж дэмжлэг үзүүлж байгаа сумын сайн малчин Цэндджавын Оюунбаатар гарч ирсэн. За, хандын дамдин ахтай нас чицүү. За, нэг ангийнх болоо да гэж ярьсан шүү. Сайхан Монгол морьдтой Оюунбаатар ах маань гарч ирсэн. За амартай шурган хээр азар гарч ирсэн морио явуулсан алдаж байна. Хаянхэр багийн Цэндаюш гарч ирсэн хонгор морьтой. За осол 5 алдын уургатай гарч ирж байна. Уурганы хувь нь 2 м, за уурга нь 4 алд буюу 6 метрээр тэмцээн уралдаанд оролцож байна. Улсын аварга шударга адуучин тэмцээний талбай нь том байдаг. За богино уургатай бол одоо морио явуулсаар байгаад адуучид алдаад байгаа харагддаг. За бүгдээрээ сайхан таван алдын уургаар хэвшээд уурлаа сурчих юм бол хаан ч өрсөлдөнө дөө залуучууд ирнэ. За морьтой шурган хоёр морь гарч ирсэн хээр морийг шургуулсан боловч алдаж байгаа харагдаж байна. За явган шургуун дээр нь сартай хонгор морь гарч ирсэн хонгор морийг алдаад морьтой явган шургуун дээр оноо авч чадсангүй. За дараагийн адуучин Даштангийн Эрдэнэ гарч ирсэн. За өмнө дэлгэр сумын аварга шударга адуучин тэмцээн за зуны дэлгэр цагт Баянзүрх баг дээр зохион байгуулагдана. 2026 онд аймгийн аварга шударга адуучин тэмцээнээ Гардан зохион байгуулнаа. Өмнө дэлгэр сумын адуучдын холбооныхон. За морьтой шурган дээр нь дөрвөн морь гарч ирсэн. Хээр морио явуулсан за харин хоцорчлоо шүү. Бямбахорлын амар болд гарч ирсэн. Сээр талдсан морьтой. За асал уурган сайхан уурга байна. За таван алдын уургаар хөвөлж уурлах нь. За цастай өвөл сантай уургаар далантай адуу уурлна гэдэг бас л гайх юм шиг юм аа. За амар халдсан морь явуулсан тонгойсонгүй. За уургаа шүүрэх ёстой шүү. Уурган дээр бас тонгойж үзсэнгүй. За боломгүй л байж. За морьтой шурган дээр олон морь гарч ирсэн. За хоцорчлоо шүү. За өнөөдрийн тэмцээн уралдааны сүүлийн адуучин Эрдэнэболдын Зоригт баатар гарч ирсэн халзан морьтой. За ташууран дээр нэлээн дутсан уургаа нүгэлтэй сэлгээд уургаа шүүрээд авчихна. За уурган шүн дээр 3 3 9 оноотой болсон морьтой шурган дээр нь олон морь гарч ирсэн сартай зээрдэн морийг шургуулсан боловч алдаад тэмцээнээ өндөрлөж байна. За Энэтийн аймгийн өмнө дэлгэр сумын төвийн багийн аварга шударга адуучин тэмцээн хоёр дахь удаагаа амжилттай зохион байгуулагдаж за багийн аварга адууч нар сумын алдар байж мөнх саруулын дорж таваг түрүүлж байна. За ингэж түрүүлснээрээ багийн хошой аварга адуучин болж байна. За хоёрдугаар байранд Батчулууны Буян тогтох, гуравдугаар байранд Саран цэцгийн Ариун болд нар шалгарлаа. За 3 дугаар байранд Саран цэцгийн Ариун болд шалгарсан. За өргөмжил мөнгөн шагнал хүрэл медалийг төвийн багийн дарга Баяр сайхны хонгор зул шагналыг гардуулж баяр хүргэж байна. За өнөөдөр тэмцээн уралдааны 2 дугаар байранд Батчулууны Буян тогтох шалгарсан. За шагналыг өнөөдрийн тэмцээн уралдааны ивээн тэтгэж ажилласан Ухаагийн Баярбаатарын гэр бүлээс шарим жамшуулж байна. За Буян тогтох маань явган шургуун дээр сайхан шургуулад гараад ирсэн. Ийнхүү өөдлөн дэвших ерөөлтэй өмнө дэлгэр сум төвийн багийн аварга шалралт адуучин тэмцээний аварга адууч нар сумын алдарт байж багийн аварга адуучин мөнх саруулын дорж таваг шалгарсан. За шагналыг багийн дарга Баяр сайхны хонгор зул шагналыг гардуулж баяр хүргэж байна. За дорж таваг түрүүлснээр багийн хошой аварга адуучин болж байна. Морьтон Монголынхаа ирээдүй болсон адуучин залуучуудаа дэмжин ажиллаж, ивээн тэтгэж ажилласан бүх хүмүүстээ баярсан таснаа илэрхийлье. За тийм байна. Одоо энэ ах дүү нар ирээд энэ адуу сайхан шургуу мургуу сайхан тэмцээн боллоо. Тэгээд одоо энэ дүү нар мүү нар тэгээд энэ адуу малаа нийлүүл сайхан Баярбаатар Кот эднэртэйгээ адуугаа нийлүүлж одоо ингээ шургуу мургуу ялаа тэмцээн юунд нарууллаа. Тэгээ ер нь би үгүй тэмцээн тэмцээнд энэ шургуу мургуунд бол оролцож байгаагүй. Тэг яг өнөөдөр нэг орлоо сайхан байна. Яг доргиод дарваад одоо залуучуудыг хараад хөгжөөд ялаа сайхан байна. Тэгээ одоо ер нь бол энэнээс хойш бол яг ер нь морьтойгоо ер нь байх нь чухал. Тэр нь залуучууд хүүхдүүд ер нь морьтой л унж уургатайгаа морьтойгоо харьцаж ер нь энэ адуу малын энд тэнд шургуу тэмцээн болгоод адуу малаа сайхан нийлүүлж тэгээд гол усныхантайгаа хамжиж эдгээр яах юм бол гоё л байна.. Тэгээ ингээд нэг зохион байгуулалттай ингээд яаж байгаа юмд оруулахад гоё байна. За, ийм байна. Баярлалаа. Өнөөдөр тэгээд адуугаа оруулж байгаа танд бас баярлалаа. Олон сайхан Монгол эх орны өнцөг булан бүрт олон сайхан залуучууд ид тавыг үзүүлье, адуугаа оруулъя гэсэн хүмүүс бас олон байгаа. Тэгээд тэрний үлгэр жишээ манай Оюунбаатар ах маань адуугаа оруулаа. Адуучдаа сайхан адуунууд байна. Сайхан ч одоо бас гарлаа. Үнэхээр өнөөдөр бас адуучдаас өөрийнхөө эд хавыг сайхан үзлээ. Тэгээд таны цаашдын ажил амьдралд нь хамгийн сайн сайхан хүсэн өрөөе. Олон сайхан аваргуудыг энэ төвийн багаас төрөн гаргаарай. За, тэр ерөө болтугай та бүхний ажил төрөлд бас амжилт хүсье. За, өнөөдөр Өмнөдэлгэр сумын төвийн багт манай Дорж давыг маань түрүүлж багийн хошин аварга адуучин болж байна. Баяр хүргэе. За, баярлалаа. Өнөөдөр юун дээр анхаарч оролцов? Өнөөдөр ер нь шүүрх дээр л ер нь анхаарч ирсэн да. M1 2 дээр л. Тий. Одоо сайхан оролцож бас багийн хошин аварга адуучин болж байна. За, өмнө одоо сумын аваргадаа бас яаж оролцож байв? Ер нь өмнө сумын аваргадаа ер нь оролцож байгаагүй. Нэг удаа оролцож ирсэн. Тэгээд яг дундуур оролцоод л одоо тэгээд дараа нь дахиж багийн аварга нь хоёр дахь хийж хоёр дахь түрүүлж байна. Өмнөдэлгэр сумын одоо багийн аваргаас шалгарахгүй бол оруулахгүй байдаг гэсэн үү тий? Тий. Одоо нөгөө өмнө зохиож байгааг болохоор чинь тий нэг удаа оролцсон болохоор багаасаа шалгарсангууд нь л ордог болохоор чинь тийм ээ. Аа, тий. За, тэгээд одоо Морьтны өв соёлоороо гангарч Морьтны өв соёлоо дээдэлж багийн ард иргэд нь нийлж багийн даргатайгаа нийлж сайхан тэмцээн уралдаан зохион байгуулж байна. Тэгээд өнөөдөр тэмцээн уралдаанд сайхан оролцсон тэр завтаас баяр хүргэе. Цаашдын тэмцээн уралдаанд бас өндөр амжилт хүсэн өрөөе. За, баярлалаа. Та хэдийн ажил амьдралд өндөр амжилт хүсье. За, Буянт өнөөдөр багийн аваргадаа хоёр дахь ажиллаж байгаа. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэлээ хуваалцаач. Өнөөдрийн тэмцээн сайхан боллоо. Манай баг хоёр дахь удаагаа аварга хийж байна. Өмнөх зохион байгуулсан дээр нь орох нь орсон гэхдээ амжилтгүй орсон. Энэ удаа амжилттай сайхан оролцлоо. Тэгээ одоо адууч тэмцээнд ороход адууч хүн ер нь юуг анхаарах ёстой байдаг, юуг анхаарч оролцдог вэ? Адууч хүнд ер нь гол нь морилж их чухал байдаг юм болов уу гэж бод. Уурга ташуур шүүрэхэд дүүлэхгүй тий. Тийм л юм шиг байна. Тэгээд өөрсдийнх нь бас бэлтгэл сургуулилтаас бас их хамаарах гэж бодлоо. За, энэ нэвтрүүлэг одоо сар шинийн нэвтрүүлэг гаргаж байна. Нутгийн зон олондоо сар шинийн мэдлэг хэвшлээч. За, нутгийн зон олондоо сар шинэдээ сайхан шинэлж, хавартаа сайхан золгож. За, тэгээд сумын аварга хүлээн дээ. За, баярлалаа. Тэгээд сумын аваргад амжилттай оролцоорой. За, баярлалаа. За, өнөөдөр багийн аварга шалгарал адуучийн тэмцээнд амжилттай оролцож Ариунболд маань 3 дугаар шалгарлаа. Баяр хүргэе. Өнөөдрийн тэмцээн уралдаан бас сайхан боллоо. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэлээ хуваалцаач. Өнөөдрийн тэмцээн уралдаан сайхан боллоо өнөөдөр. Сайхан аавын хүмүүстээ хэд таван сайхан оноо үзлээ. Сайхан байлаа. Юун дээр анхаарч оролцов? Ер нь адуучин тэмцээнд орохдоо юун дээр анхаарч байна өөрөө? Би нэг уурга ташууран дээр л ер нь анхаарч ирсэн л да. Шүүрэлтэн дээр л. Аа, уурга ташуураар шүүрч гисэн тэгээд. Тэгээд сайхан оролцлоо. Өмнөх амжилтаасаа дурдвал сумын аваргад орж яв уу? Орж байгаагүй байх. Анх удаа л багийн аваргад орж байна. Нэг хамаа мөнгө цаасны хамаад л газар орж ирсэн тэгээ. Нэс л сумын аварга маргад орж байгаагүй. За, баярлалаа. Тэгээ сумынхаа аварга шалралт адуучин тэмцээнд амжилттай оролцоорой. Сумын аварга адуучин болоорой. За, өнөөдөр багийн аварга шалралт адуучин тэмцээнээ ивент тэтгэж оролцлоо. Тэмцээн уралдаан зохион байгуулалт адуугаа оруулж байгааг ивент тэтгэж байгаа хүмүүс бас чухал байдаг юм аа. Таны хувьд бас олон сайхан залуучуудаа дэмжиж ивент тэтгэж оролцож байна. Өнөөдрийн тэмцээний талаар сэтгэлээ хуваалцаач. Өнөөдрийн сэтгэл мундаг байна. Манай залуучууд мундаг оролцож байна. Тийм да. За, өөрөө адуучин тэмцээнд хэр орж байв? Яг нэг адуу малаа маллаад явж байхад бас сайхан зүйл нь юу байдгийг? Адуу мал тэмцээнд бол айхтар оролцож байгаагүй. Адууд би их адуу өсгөдөг. Манай хадам аав улсын дайрагдуулж исэн хайр ал зазраг гад. Манай аав бол сумын алдарт. Хадам ээж сумын алдарт. Адуу бол ер нь их үржүүлдэг. Тийм болохоор би бол адуундаа бол их хайртай. Адуун дээр явах ер нь гоё штэ. Хариул татаад явж байх бол бас урам сайхан шүү. Тийм болохоор би сумынхаа төвийн багийнхаа даргатайгаа хамжаад ямар ч байсан энэ жил зохион байгуулъя гэж бодож явсан. Тэгээд л ямар ч байсан давгүй сайхан л боллоо. Аа, баярлалаа. Өнөөдөр тэмцээн уралдааныг дэмжин ажилласан танд бас баярлалаа. Олон сайхан залуучууд эндээс урам авч Монгол эх орныг бас эзэнтэй байх гэдэг. Одоо залуучууд одоо өөрсдөө ярьдаг. Ер нь одоо хүн болгон л ярьж байгаа. Хамгийн залуучууд хөдөө тогтох нь адуу байгаад байна. Тэгээ яг энэ өв соёлыг бас зөв голдролд нь оруулаад зохион байгуулаач. Тэр нь одоо адуу байхгүй залуучууд тогтохгүй л гэдэг. Тэгэхээр одоо би сум болгонд ингээд хэлээд байгаа. Ер нь багийн аварга хийдэг болъё. Багаасаа шалгарсан сумын аваргад оролцдог болъё. Сумаасаа шалгарсан аймгийн аварга, аймгаас шалгарсан нэг нь улсын аваргатай гэх. Тэгээ ийм тогтолцоод одоо явж байгаа. Тэгээ төвийн багийг бас өмнө дэлгэрийн төвийн багийг бас таны дэмжлэгтэй өнөөдөр сайхан зохион байгуулагдлаа. Өнөөдрийн бас залуучууд эндээс урам авч олон сайхан тэмцээн уралдаанд бас аварга болох байхаа гэж бас бодож байна. Ямар ч байсан багийнхаа залуучууд амжилт хүсье да. Сайхан ч боллоо. Тэнгэр ангай сайхан байна. За, нутгийн зон голондоо сар шинийн мэдлэг хэвчлээч. За, хэнтийчүүддээ сар шинээсээ сайхан шинэлээрэй л гэж хэлье да. За, баярлалаа. За, Монгол адуучин байж Өмнө дэлгэр сумын төвийн багийн аваргч нар адуучин тэмцээнийг багийн даргатай нь хамтарч зохион байгууллаа. Мориндоо хайртай хүн эх орондоо хайртай гэдгийг монголчуудаа морио унъя. Монгол адуучин Entertainment. Үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Хошгон брэнд. Эрүүл хүнсээр дэлхийг дайлна.